Бүх насны эмэгтэйчүүдийн гоёлын, ажил хэрэгч, өдөр тутмын хувцсны сонголтонд Sweets дэлгүүр шинэ загвар санал болгож байна. Турк улсад үйлдвэрлэсэн эдгээр хувцснууд Монгол эмэгтэйчүүдийн биеийн галбирт үнэхээр тохирсон, суулт сайтай, эдлэгээ удаантай байдгаараа хэрэглэгчдээ хэдийнэ татаж чадсан юм. Манайх ажиллаж эхлээд 3 жил болж байна. Одоо бид нар Туркээс бороо оруулж ирдэг. А энэ палаз гэхэд одоо нэлээд махтай шилтүүн тохиромжтой. Ингэж шууж өмсдөг, уртаар ч өмсөж болдог. Биед их суулт сайтай палаажнууд байгаа. А энэ болохоор бас их тарган хүмүүст тохиромжтой. Манай тарган хүмүүсийг, туранхай хүмүүсийг дунд иргэн насны хүмүүс гэж бас холимог талтай байдаг. А энэ палааж болохоор ойпсын зориулттай палааж. Ойпсын зориулттай залуучуудад их тохиромжтой. А ийм суналт сайтай болохоор биед их сайн суулттай би тохиромжтой. Харагддаг. А манайх энэ бэлтгэлийн хувцаснууд бас том арзмаар ийм бэлтгэлийн хувцаснууд байгаа. А энэ пальто байна. Бас том размерын пальтонууд. А урт жоохон нас бардаг хүнд бол илүү тохиромжтой ийм пальтонууд байна. Манай энэ өмднүүдийн давуу тал болохоор ийм суудал их өндөртэй. Одоо өмднүүд нэг шутраад авахгүй суудал өндөртэй ийм том одоо өмднүүд бол тийм энэ гуяараа махтай шүлтэ махлаг эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой ийм өмднүүд байна. Арзмаар арзмаараасаа янз янз шалтгаалan ийм том ч байна, жижигхэн ч байгаа. Тийм ажил хэрэгч бас ажил хэрэгч хүмүүс өмсөж болно. Ойпсын зориулттай өмднүүд манай бас нэлээн түлхүү байгаа. А энэ өмд гэхэд чинь одоо харвинтай энэ жижигхэн арзмаар юм л да, харвинтай хүмүүст бас илүү тохиромжтой том арзмаар байгаа. Энэ гэдсэн дээр одоо ингэж дарж өгдөг. Учраас гэдсний харвин марвин мэдэгддэггүй. Одоо өмдний дээгүүр ингээд гэдэс нас тарган хүмүүсийн буцаад гарчдаг шдээ. Тэр бол байхгүй. Энийг өмссөн нөхцөлд бол тийм гарч ирэх юм бол байхгүй болчихж байгаа. Сар тутам шинэ загварын хувцас оруулж ирэхдээ размер тус бүрээс ердөө ганцхан ширхгийг сонгосон байдаг тул бүсгүй таны өмссөн хувцас хаа ч давтагдахгүй гэдэгт та итгээрэй. Гоёлын зах, энгэрийн зүйлт, хормойн гоёл чимэг нь баяр ёслолын үеэр таныг бусдаас дэгжин харагдуулна. Харин баярын дараа чимэг зүүлтийг салгаж аваад л өдөр тутам өмсөж болно. Ингэснээр та нэг дайшинц худалдан аваад хоёр дайшинцтай болж байгаа юм. Сайхан хувцас биеийн чимэг гэдэг. А энэ ойпсын зориулттай дээвэр бүхнүүд. А дан хар байснаас хажуу талаараа ийм эмхээ оруулж өгсөн. А энэ эмхээ өмсөхөд бол махтай хүмүүст бас туранхай харагддаг. Энэ хийн. Тийм мариалаг эмэгтэйчүүд туранхай харагддаг ийм загварын эвбүүнүүд байна. Тийм цахилгаантай энэ эвбэг материал аягүй сайтай маш зузаан өвөл өмсөхөд их тохиромжтой. Ийм эвбэг байна. А эд нар бас офис талдаа өмссөн ч болно, энгийн талдаа аль аль талдаа ч өмсөж болно. Ийм эвбүүнүүд байна. Ийм урт нарийнхан энэ охидууд бол их сонирхдог стилийн юбканууд байгаа юм байна. Одоо сүүлийн үед бол охидууд иймэрхүү юбканууд их сонирхдог болчихоод байгаа шүү дээ. Энэ бол ер нь тааз томтой бүсгүүчүүд бид нар аягүй илүү тохиромжтой, аягүй залуулаг, цоглог харагддаг юбканууд. Энэ охидуудын залуучуудын оффист өмсөж болох талаар даашинзнууд байна. Санаандаа хүрсэн сайхан хувцас өмсөж эдлэхийг хүсвэл Баянгол дүүргийн 4-р хорооллын Алтан төгрөг худалдааны төвийн 2 дугаар давхар, Корал төвийн 3 дугаар давхарт байрлах Турк улсын эмэгтэй хувцсны дэлгүүрт ирээрэй. Утас 99 6 20 17 96 56 20 17.